энэ улсад 1959 онд төрсөн хүн. Намайг 59 оны 6 сарын 5-нд төрж байхад би энэ улсын 921,267 иргэн бол төрсөн байна. Намайг 59 онд төрөхөд сая өрөө гэсэн мэт. Тэгээ миний энэ нэр тэр үед бол манай аав бол надад Сайхансамбуу гэж нэр өгөхөд би ганцхан л нэр ми тийм байж. Тэгээ одоо ингээ харсан чинь нийт ийм нэртэй 55 иргэн байх юм. Сайхансамбуу гэсэн нэртэй. Тэгээд энэ юм сонирн байх гэхээр 2000 би 8 онд юу болсон шүү дээ гишүүн. Тэгээ 8 оноос хойш 36 хүүхдэд ийм нэр өгсөн байна. Яг улс төрч байсан үед энэ одоо сүүлийн үед болж байгаа энэ улс төрийн үйл явдлыг энэ он гарснаас хойш улс төрийг бол яг зөвхөн өөрийнхөө хэмжээнд одоо сүүлийн сошиал ертөнцийн тэгэл энэ телевиз онлайнаар явж байгаа мэдээллүүдийг хараад өөртөө зөвхөн өөрөө хоёр дүгнэлтэйгээр айл сууж идэг. Ер нь бол зөвхөн энэ улсуудыг би ч нэг хуучин социализмын хотын үүсгэранд байсан шүү дээ. Мэргэжилт хийжсэн. Тэгэл энэ улс төрчдөг би сайн мэднэ л дээ хин юм. Анх тэр 90 оноос 89 оноос хойш энэ улс төрийн систем өөрчлөлтөл ингээл цуглаж байжснаас хойш энэ улсуудыг одоо бүгдийг их сайн мэдхий. Тийм учраас хин юу гэж удлаа яриад байна. Үний ярьж байгаа хүн чинь баг алга. Би өөрөө аж ахуй ажилд маш олон жил ноцолсон хүн. 16 настайгаас хойш аж ахуй ажил хийгээд одоо биеийн хүчний ажил хийгээд сүүлд нь би чинь энэ орон сууцны контор тэгээд Улаанбаатар хотын ардын депутатуудын хурлын гүйцэтгэх арга тэгээ 92 оноос хойш хувийн аж ахуй эрхлээд бизнес эрхлээ явуулсан байгаа хгүй. Тэгэхээр би зөвхөн энэ аж ахуй ажил гэж юу ямар юм байдгийг би бүтээн байгуулалт гэж ямар юм байдгийг гэдгийг их хүнээр хэлэлээд байхгүй сайн мэдчихэж байгаа учраас одооны засгийн газар, урдлын засгийн газар ч дээр ер нь их тийм ойлгохтой сайн бүтээн байгуулалт бол ер нь байдгүй. Би бол тэр тал дээр их шүүмжлэлтэй ханддаг. За одоо бодтой өнөөдөр цалингийн зээлгүй, тэтгэврийн зээлгүй залуучууд нь болохоор нэг ипотекийн зээлгээд нэг 8%, нэг орон сууцтай болох гэж одоо энэ яаж тарчилж нэг жоохон олсон мөнгө яаж өрн даран хийж энэ банкны лөөрчнгуудад өгж одоо алдаж байна. Тэгээ энэ ч юм шиг иргэдийн амьдрал ерөөсөө дэвшлэхгүй шүү дээ. Тэгээ иргэд хоорондоо өөр авлага, хоорондоо баах өөртөө. Тэгэл одоо ингэ баян гэлж шовт мөнгөний өрөөл хийсэн юм шүү дээ. Тэгээ энэ дээр одоо 10 жаавна гэл сонгуулийн нэг хоёр наамцдаг л ингээл амлал гараад ирдэг. Ерөнхийлөгч ч гэсэн амлал гараад ирдэг. Байдгүй. Тэгээд яаж одоо худлаа маш сайн ярина уу? Манай монголчууд тэрийг аюу сонсох дуртай. Тэгээ аюу амархан итгэн тэрэнд. Тэгэл хууртна. Одоо би энэ ардын энэ сая өнгөрсөн хамгийн сүүлд би энэ тэр тогтох сүрэнгийн ярьж байгааг харж ил 50.5% биелэлтэй гинэ. Амлалт нь нэг ч юм биелэг үйж яхад тэгэл тэр ч одоо Монголын ард хууртцсан суучлаа хууртал явуулчлаа. Эсвэл бүтээн байгуулалтыг бол ингэж хийхгүй л дээ. Бид нар ингэж төсвийн нэг жоохон олсон мөнгөөр төмөр зам тавина. Ийм байхгүй. Энийг удаан хугацааны энийг хийхэд бол боломжтой хийхэд болох ажил. Гэхдээ арга нь олдгүй. Ялгаагүй нэг онц ажиллахгүй. Энэ бас зохион байгуулалт нь бас л буруу эхэлж юм лээ. Эхлэлийн би хараад л тэр томилгоо хийж байгаа энэ төр нэг биш. Зүгээр хүний хүнээр сольж байгаа харагдана л.
Одоо энэ авилгалчтай яг ингээд тэмцэх, энэ офшорчтай тэмцэх, энэ жидүүгийнтэй тэмцэх ийм ажлыг ингээд одоо яг жинхэнэ зохион байгуулалтыг бол шал өөр системээр шал өөрөөр зохион байгуулах ёстой. Бүр тусад нь том аппарат хороо зохион байгуулж ийж эднэртэй тэмцэхгүй бол авилгалтай тэмцэх газрын 25 мөрдөн байцаагч яаж эднийг барьж авч мөрдөн байцааж хаалгаж тийм байхгүй. Ямар ч прокурор ийм үед бол ямар ч прокурор шүүгч тавиад ерөөсөө ажил явахгүй. Энэ чинь маш тусгай зохион байгуулалт. Энэ одоо манайх ерөөс сурахгүй энэ хойд урд хөрш хоёр энэ авилгалтай энэ яаж тэмцэж чинь энэ төрөө мөнгө иддэг энэ улгаа хийж байгаа энэ улсууд яаж тэмцэж байгааг одоо харваас ил байгаад багт юус жишээ авахгүй их сонь би өөр гайхаад идэв. Илт одоо эдгээр ч юм бол аимшигтай мундаг том зохион байгуулалттай хийж штэ. Тэнд манай гол боркор солиод ямар хэрэг байх юм бэ гэж. Тэгээд нэг тийм юм 50 юм 50 гэлдэг хин тэгснэ боллоо гэлдэг хин. Ерөөсөө би бол зохион байгуулалт их муу байна гэж бодож байгаа. Одоо яг ийм маягаар бол тэмцээд явахгүй. За та нар харж байгаа. Надад энэ бичлэгээ өгөөрэй. Би нэг хэдэн жилийн дараа энийг бас харуулъя. Цэцэг тариал байж л гэдэг. Тарьдах юм. Тэр зургнуудыг зөвхөн дандаа надад хүмүүс дурсгасан зургнууд тий. Энэ интергээл дандаа хүмүүс дурсгасан. Хаш боксер банк. Тий. За тэр үед одоо ямар амжилтууд гарч ямар аварга төрж байлаа? Би ч одоо 98 онд талгаас наран цацралт бокс холбооны ерөнхийлөгч байсан. Манай найз. Тэгээд нөгөө ерөнхий сайд болоод тэгэхэд хотын дарга байсан шүү дээ. Тэгээд нөгөө чинь ерөнхий сайд болонгуудаа надад за жилийн холбоог авч явах бол одоо өөр авч явах юм ерөөс хаалга. Тэр үед бол энэ спортыг авч явахд маш хүнд байсан. Тэгээд нэг өдөр надад ягаал тэгэл чи л одоо авч яв энийг би юм чамд өгчөөл тэгэл өгчмөр санагдаад байна гэдэг надад тэгсэн байхгүй. Тэгээ би тэгээд хийгээл тэгэл 98 онд авсан. 98 оноос хойш чи би энд чинь тэгэл энэ боксing бүхийн спортын заал одоо бидний байж байгаа энэ тэгэл энэ бүх тамирчдын хоолны заал тэр ардаа буудалтай энэ талдаа усан башигтай саунтай ийж үрийн юм зогслоор байгуулсан байхгүй. Тэгээ бид нар одоо 2004 оны Афины олимпиад бэлдсэн. Тэнд нэг амжилтанд оролцож чаддаг ганцхан мөнгө эрдэнэ орсон. Бадруу хүн тэнд их тасагдсан. Пакистаны хамгийн сүүлийн тэмцээн дээр ирсэн. Би чинь 7 хүүхдээ авч очиод тэнд чинь бүтэн 14 хоног буутаа зэрэгнүүдийн хамгаалтанд олимпиад ирэх авах гэж тэнд 14 хонсон байхгүй. Карачи хотод. Тэгээ нэг л эрэхтэй ирсэн. Тэгээд мөнгө эрдэнэ нэг шагналт 4-р илүү 5 дугаар байранд орсон. Тэгээд медаль авч чадав. Тэгээд дараа нь энэ Бадрууган Сэрдам бентер үйлчлүүлээд дандаа л идэж манай энэ бэлтгэгдсэн хүүхдүүд. Тэгээд 8 оноос тэр Бадрууган алт медаль аваад Сэрдам мөнгө авч байгаа юм тэрэлтэй. Тэгэл миний одоо үүрэг болсон. Би бол Монголын бокс холбоо хөгжүүлэхэд нэлээд хувь нэмэр оруулсан. Ялангуяа гадаад харилцаанд бол маш их юу хувь нэмэр оруулсан. Ерөөс гадаад харилцаа тэгээ өөрсдийн шүүгчгүй бол ерөөсөө яагаад ч медаль авахгүй байх гэдгийг би сайн ойлгосон л та. Тэгэл бэлдсэн байхгүй. Тэгэл Баттулга жодогийн ерөнхийлөгч Батэрд навраг байсан. Тэгээ Баттулга юу жодог хүлээж авсан. Би бокстойгоо тэгээ бид тэр уг нь бол юу яадаг юм л та. Нэг зэрэг л 2 алт медаль авсан шүү дээ манай улс. Тэгээ манайхаа одоо ихлээр төвшин баярлал гэж яриад идэгий. Яг би бол одоо нэг тэр сонгуулийг бол юу яаж байгаа юм алгалтай энэ одоо тэгээд 20 оны сонгуулийнхаа эдээс энэ хуулиа яаж өөрчлөхийг мэдэхгүй би тийшээс нэг шал хачин хууль гаргаж ирээд өөрчлөө хийж чинь одоо яг энэгээр явах ч юм уу ч юм мэдэхгүй байна. Ерөн зөвхөн сүүлийн үед бол энэ шинэ гарсан энэ хууль бол жишээ нь ингээ үндсэн хуулиа зөрчөөл ийм
хууль гаргаал тэгэл үндэсний аюулгүй байдлын зүйл нь ийм шийдвэр гаргадаг. Тэгээд тэрний шийдвэрийн дагуу гүйцэтгэх засаглал нь их хурлын ажилдаг ийм замбраагүй байж болохгүй л дээ. Энийг ч манай бүх хуульчид буруу гэж хэлээд байна шүү дээ. Буруу байлаа надад гэж байна. Энэ улсууд бол сүүлдээ энэ ялзын бас хүртгэл ах л та ийм ачин хууль хийснийхээ төлөө мөнгө одоо энэ давцсан дээр ингээл байхгүй шүү дээ. Элбэг дорцог бас буух цаг нь ирэх л байх л та. За тэгээ одоо сүүлийн үед энэ нэг хэдэн популист хэдэн нэг нөхөр байна одоо ерөөсөө энэ Монгол улсыг ясна балалж тавьж байгаа. Энэ Нямд орж, энэ Батцаандан, энэ Баасанхүү болт гэсэн нэг хэдэн нөхдүүд энэ одоо эдний 98 онд нэг нас барцын нэг зориг гэдэг хүний одоо ясыг хөндлөж одоо яг ингээл нэг сонгуул болох нэг жилийн өмнө ингэдэг байхгүй ерөөсөө. Тэгэл одоо энэ хүнд одоо их хайртай хүн болгоол одоо тэр цэцэг мэдцэг өргөж байгаа Батцаанд энэ төр бол одоо зоригийг танихчгүй мэдчихгүй шүү дээ. Тэг үйл ядах юм байхгүй тэнд. Тэгээд ийм популистуудыг сонгох юм дахиж одоо 20 онд сонгох юм бол энэ улс одоо улмал доош явахаар байна. Ингээл ард түмний тархийг угаагаал тэгэл ард түмний нэр барайл. Ингээд жил болгоо ингээд ингэдэг. Тэгэл одоо энэ улсуудын шин талаар энэ сошиал ертөнцөөр ингээ харахаар чинь зэрэг буруу гэж ингээл дүгнээд байгаа байхгүй энэ улсуудын чинь. Буруу байна та нар гээл. Одоо тэгэл энэ Нямд орж гэдэг хүн бол одоо өөрөө одоо 5-6 одоо хууль зүйн сайд хийсэн хүн өнөөдөр хүртэл энэ мөрд байж байгаа ажлыг би мэдэхгүй гэдэг хий. Тэгсэн мөртлөө нэг болохоор би захиалагчийн зарлна гээл дэх. Батлагыг дуурайгаал ард түмэн ялна гээл дэх. Тэгээ энэ одоо энэ самарж байгаа энэ хүний тухай Баатар генерал тэр хурц хоёр бол энэ хүн хятадын тагнуул гэдэг одоо тодорхой хэлсэн шүү дээ. Энэ хүнийг болиулаад өгөөч. Тэгээ манай ард түмэн одоо сонгочих хэрэгтэй ийм улсуудыг ярьсаар итэл. Тэгээ одоо эднийг одоо болох хэрэгтэй. Тэгээ одоо эртээ тэр нэг өмнө яргалж байгаа барьж байгаагаар нэг юм үдээс яргалаад байгаа юм байхгүй ерөөсөө мөрдөнд бол ерөөсөө тийм үйл явдал ерөөсөө болдог л байхгүй. Тэр нэг их хурлын гишүүднэр их бүү паантер гэдэг юм байхгүй. Уг нь бол яг тийм бичлэгийг энэ их хурлын гишүүднэрт үзүүлж явах төр бол тэр хүний эрхийн үндэсний комиссийн л үзүүлэх хэрэгтэй юм байна. Тэрийг одоо тэр бямтарч тэр үүтэй хүмүүст үзүүлээд энэ шорон дотор ингэсэн байна. Ингэж хүнийг ингэсэн юу яасан байна одоо дарамтлсан байна. Тэрс дарамтлалтай яргалал биш. Дарамтлсан байгаа байхгүй. Жишээлбэл би зүгээр өөртөө жишээ татаад хэлчих болно үү? Би 1997 онд нөө татар носон гэсэн хэрэгээр баримтлаад 2400 тэр ганц удаа гэдэг хойно байсан тэнд хийсэн. Тэгэхэд намайг 2 хүн амны хэрэгтэй хүн дээр оруулчих чам зориуд. Тэгээ би тэр хүнтэй ч ороод бүтэн 72 цаг зодтолж байгаа тэнд дээр. Одоо намайг дарамтлж штэ дарамтлуулж. Тэгээ нэг утга шиг юм барай суучдаг унтаал чамаг хална гэд. Тэгээ унтдгоо тэгэл зодтолтгоос өөр арга байхгүй ерөөс. Тэгээ нэг дэвж байгаа өөрөө 12 3 хүн ийдсэн. Тэр явдал бол тэр байж л хэлнэ шүү дээ. Тэгээ одоо ч байж л байгаа, одоо ч явагдчихлаа шүү дээ. Тэр бол яг их хурлын гишүүдээр одоо өөрсдөө нэх баахан мөнгө төгрөг идчихэд одоо тэрнээс айс нь яасан нэг сандарсгаагаал твдцгаагаал тэгээд хэлээ. Ер нь цагдаа нар мөрдөндөө цагс нарын гол арга тактик нь ер нь нэг тийм хүнийг бол тийм зөвхөн баяр маяр оруулаад бид нар чинь тийм өөр тусгай бэлтцсэн засцсан баяр зөвхөн төр бол тийм зодонуудтай тийм өрөөнд бол орохгүй шүү дээ. Би зүгээр энийг ер нь нэг зориуд Монголын ард түмэнд хэлчихье гэж бодсон. Яагаад гэвэл би өөрөө орж үзсэн учраас энэ их хурлын гишүүдүүд дотор чинь орж үзсэн Буянгийн Жанал сайхан байна, Батхүү байна. Энэ эрдээ чинь бүр өөрөө гишүүн болцсон мөртлөө 2 3 сар 6 сар суусан шүү дээ. Ганц удаа. Тэгэж бид нар өөрсдөө биеэрээ тулцсан улсууд бол тийм байдаг гэдгийг бол мэдчихлээ. Тэгээ би тэр өрөөгүй хоёр санаачлаад тэр 2000 онд ороод 9 онд боловсруулаад 10 онд өргөн барьсан. Тэгээд Дэмбэрлийн цэпийн цаашлагдтал тэгэл өнгөрсөн.
одоо энэ ямар ч юм бүтээн байгуулалт ямар ч одоо ажил хийгдэхгүй зүгээр хий хоосон яриад явагдаад байдаг. Тэгэл нэг худлаа нэг тэдэн хувьтай эдэн хувьтай гэж яриад ингээл ард түмний хуурам эхлэх нөгөө бодлого хэрэгжүүлэл ингээл явж л байна л да. Тэг энэ явдгаараа л явж л байна. Монголын ард түмний өөрсдөө нөгөө нэг зүтгээд амьдралаа болгоол ингээ явж байна. Тэгэл одоо энэ Монгол ардын намжууд 16 онд ерөөс ямар ч татвар нэмэхгүй гэсэн бүхэн татвар нэмэгдсэн. Өнөөдөр одоо өхрийн мах 1000 гарц явж штэ. Тийм ээ. Би одоо өчтөр талаа хийжээс чи мах авлаа 1200-аар авлаа килограмм. Өхрийн махыг талах гэхчил одоо 1300-400 болсон. Ийм байна. Тэгэхээр хэрэг алгаа. Муу ажиллаж байна, муу ажиллаж байна. Иргэдийн төлөө ажил хийхгүй байна. Юу бүтээн байгуулалт. Тэгээ одоо чи одоо яагаад эдгээр ингээ хоорондоо хуваагдаж байна? Дотроо арч нам нь 2 ч юм уу 3. Одоо энэ ардын нам манайх нэг бат цул нэгдэлтэй нам энэ гэдсэн ямар юуных нь нэгдэл байх вэ? Ингээ дотроо эвлэрхээр 2 хуваагдчихсан. Энэ юуных вэ гэвэл ерөөсөө эрх ашигын төлөөлөл тэмцэл байгаа байхгүй. Одоо бид нар ерөөсөө нод намраас хойш ерөөсөө шорт эдний зүгээр хэрүүлийг л харлаа шүү дээ. Нэгээ татаж түлхэж унгаах тийм ээ. Тэгээ сошиал өрсөлдөө бие биенээ доромжлох. Тэгээ тэрэнд тэр иргэдийг уруу татаж оруулж ирж тэр хөлсний бичээч тэр одоо тэр хүн одоо энэ шудраг юм ярихад ерөөсөн маш хэцүү болсон байна. Нэг 2 нам болж хуваагдаж арайч ядчихсан юмыг дээр нааж ахаад сошиал ертөнцөөр одоо ингээ 2 хуваагаад. Тэгээ одоо бүр төрийн тэргүүнүүд нь хоорондоо ингэдэг. Тэгээ тэрэндээ сэтгүүлч нарыг ингээ 2 хуваагаад цалинжуулаад төрийн мөнгөөр ингэж хахуулдаад тэгээ одоо ингээд ард түмний хооронд нь тэгээ одоо хүн шудраг хүн юм яриад энэ улсыг хөгжүүлэх, дэвшүүлэх, өргөжлүүлэх юм ярихаар зэрэг ерөөсөө тэгэл дарамжлуулдаг. Тэгэл одоо юм бол хужаа. Энэ ерөөсөө хужаа энэ 60 тэрбумын талын хүн байна. Гэл одоо ингээл ийм аимшигтай бүр улам аимшигтай болол. Одоо энэ 2 гүрний бичиж байгаа тэр сайтаар бичиж байгаа манай талаар бичиж байгаа юм та нар сэтгүүлч улсууд хардаг байлгүй. Үнэхээр одоо яста бүтэхгүй улс гэж бичиж штэ яг товчхонтой хэлгээд. Одоо эртэд хэлж илээд ийм том дэлхийн бодлогыг тодорхойлдог ийм том 2 гүрний дунд хайх аюулгүй. Тэгээ энэ одоо зэвсэг техник эдийн засгаар одоо 1-2 номерч ахсдаг ийм олон том зах зээлийн дунд байж байгаа танах нэрээ бүтэхгүй нэ гэдэг одоо тэр нэг гүп ярьж ин л шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо энэ шүүмжил бол одоо хангалттай болсон. Одоо зүгээр 20 оны сонгуулийг л манай монголчууд энэ 2 намаас л хүн сонгохгүй л байвал энэ улс нэг өөрчлөгдөх нэг тийм арга байна. Би чинь яхаа одоо нэг орон сууцны барилгууд барайл тэгэл нэг шилний үйлдвэр барьчих гээд одоо энэ хотын захиргаанд одоо нэг газар хүрсээд бичиг баримтаа өгөөд тэгээ нэг юм газар нэг тендер шалгаруулад нэг юм авсан болсон. Одоо хүртэл юм шийдэж өгдөг. Энэ налаахад л барих гэсэн юм өгнө. Тэгсэн чи одоо тэр газар тал нь налаахыг тал нь баян зүрх дүүргэх нэг болохоор нэг газар өгсөн чинь тэгээд тал нь баян зүрх энэ налаахад барьж байгаа юм яахаараа баян зүрхт одоо тал нь орчдөг юм бидэхгүй. Би одоо энэ хонхроос цаашаа налаахын газар л гэж өгнө ойлгож ирсэн. Тэгээд одоо энэ газар хуваарлалт нь хүртэл одоо ингээд саад болоод одоо тэгээ нэг нөгөө хэдэн германууд нь одоо уурлаад ирсэн bir чинь техникийн нөхцөл хийх гэдэг эдийн засгийн үндэслэл гаргах гэдэг нөгөө ингээд газраа өрөмтөх гэдэг газар шийдэгдэж өгдөг. Одоо жил гарan болж байна ерөөс бүр баг 2 жил болж байна. Шийдэж өгдөг юм байдаг. Энэ одоо нэг хамгийн би энэ Монголд энэ шилний энэ лонхны үйлдвэр маш хэрэгтэй байгаа байхгүй. Энийг хийх гэдэг нэг Германыхаа нөхдөөтэй тохирчод тэгээ газраа одоо яг баталгаажуул газраа авал тэгэл техник эдийн засгийн үндэслэл хийх гэл одоо чадахгүй гэж жил гарan болж шүү дээ. Гүрс өдөрт би ч одоо өглөө тэгэл 9-гэл ирдэг хүн. Тэгэл орой нэг
6 7 гэл явд. Тэгэл өдөржингөө нэг хүмүүс янз бүрийн хүмүүс тэгэл ханд зовлон таачаал тэгэл ирээл уулзал гэл явд. Тэгээд энэ ажил хэргийн улсууд бас зүүн дээрж уулзал. Хүнтэй уулзах ажлыг би одоо их хийж байна л да. Яг энэ ер нь барилгын ажил тэгэл энэ бусад ажлуудыг чинь тэгэл энэ наран тулын ажил мэл чинь тэгээд хүмүүс цалин авч байгаа хүмүүс нь тэгээд ажлыг хэл тэгэл явж л байна л да. Ерөнхийд наасаас нь өдөрт хас биш одоо хаяа нэг бичиж явж нэг шалгаж юу болж ийн яаж ийн хийж ийн гэж тэгэл үзчихлээ юм л да. Тэгээд одоо хуучраад тий одоо засвар маш их шаардлагатай болж байгаа. Харахгүй яг 20 жил болох гэж шүү дээ одоо энэ их ашиглалтанд оруулаад чи 99 он 9 сарын 1-нд бид нар энийг нээсэн шүү дээ. Одоо энэ жил 20 жилийн хойно болчиход энэ намар 21 аймаг за тэгээд энэ нийслэл хотын бүх супермаркетуудаас бус дэлгүүрүүд нь манайхаас одоо бараагаад очиж шүү дээ хүнс. Тэгээд жижиглэн өргөн хэлэхэд энэ бараа. Тэгээ энэ чи үнийг одоо яг ганцхан тогтмол яг барьж байгаа хүн бий байж тийм чи ерөөс гав анцаарх нь. Тийш нав үнэлдэг хүн ерөөс байдгүй. Хэрвээ энэний төрөөс нэмэгдээл ингээл одоо дээшлчих юм бол тэгэл юмны үн. Чи одоо жишээлбэл Баян онгорын бууцаагаас сумаас ирсэн машин намынгийн гадаа ухар зогсож байгаад одоо бараа аавна гэж бол байхгүй шүү дээ. Гэхдээ тийм биз? Манай дээр одоо 10 төгрөгийн үнэтэй энэ супермаркетуудад бол 50 60 төгрөг л байгаа байхгүй. 5-аас 6 дахин илүү үнэтэй. Хүн имэйл хазаар 100 янтаа авах гэдэг наран тул дээр л очихгүй. Энэ супермаркетд байхгүй нөгөөдөг нь. Тэгэхээр зэрэг наран тул дээр хөтлөгч байгаа бүх бараа энэ супермаркетуудын үнийн зөрүү бол 5-аас 6 дахин илүү үнэтэй байна. Тийм учраас энэ би энэ наран тул дээр байгаа худалдаа эрхлэгчдийнхаа барааг маш хурдан борлуулж өгөх үүрэгтэй би бол тэгж л үздэг хүн. Хурдан борлуулах. Тэг хурдан борлуулахын тулд яах вэ гэхээр үнэн нь хямд байх хэрэгтэй. Чанартай байх хэрэгтэй. Сахаа битүүлчих л гэдэг. Битүүлж болно л дээ. Тэгээ битүүлэх болоогүй байна. Нэг цаг нь болоогүй. Цаг нь болохоор би энэ зур төсгөө бэлдсэн хөрөнгө мөнгөж гэсэн бараг бэлэн шахвал байж л идэг ингээл болоогүй. Ядахтаа нэг донд цалин нэг 800 700 800 цалингийн доод хэмжээ тэр хөвжөө ирсэн үед бол битүүлчих болж байна л да. Одоо энэ ингэж л энэлүүл оруулах юм л да. Ийм 5 хэсэг болгож байгаа. Одоо би нэг гал гарахаар чинь зэрэг ерөөсө таширсан шүү дээ. Манай гэж 2 удаа шатаасан шүү дээ. Хүмүүс орлож өгдөг. Тэгээ одоо ийм болгоод тэгээ нааталт нь ингээд орон сууцны хороол болгоё л гэж ингэж төлөвлөсөн. Төлөвлөсөн байгаа л да. Тэгээ энэ одоо би энэ 4 нөхөрт бүр зориуд хэлье гэж бодож байгаа. Энэ та нар энэ нас барсан хүний одоо энэ юугаар битгий ингэж улс төр хийгээд ингээд хүний тургуу хүргээдээ. Тэгээ улс төр хийх гэж байгаа юм бол чадлаараа өөртөө чадлаар хийлдээ. Одоо ерөөс нэг ч хууль боловсруулж эдний их хурлд оруулж ирж байгаа юм ерөөс алдаг. Хэрүүл хийх болохоор ороод ирдэг. Ажил одоо хилцэхдээ ерөөс бүгд төр байхгүй сандал нь хаос. Би энэ одоо би сая энэ миний ширээний зайны үндсэн хууль байдгийг. За би энэ хэний Монгол Ардын хувьсгалт намын энэ улсын дээд хууль гэдэг энэ Оюунбаатар өгсөн энийг юу яаж чинь тэгээд энэ хятадын эртний мэрэгэн үгс. За өнгөнгийн ишлэлүүд байдгийг энэ Германы Албаны Германы үндсэн хууль байгаа энэ. Би энийг их уншиж үзэж байгаа энэ Германы үндсэн хуулийг. За энэ эртэд энэ наран гэрэл багш над нэг юм бас Чингис хаан монголчууд гэсэн нэг юм ном өгсөн. Тэгээ би энэ хиний энэ нэг хоёр залууг бичсэн капиталист намын тунхаг гэсэн хамгийн сүүл энийг авчаал тэгэл хараад сууж байгаа юм л дээ.
Гэхдээ би тийм уран зохиолын ном ерөөс яадаг. Зүгээр энэ ийм улс төрөлтөй энэ хууль дүрм журамтай холбоотой ийм л номнууд би сонирхож уншдаг. Тэгээ гадаадын улсуудын төрийн удирдагч нарын түүх намтар яаж явж байгаа төрийн тэргүүн болоо. Тэгээд тэр улсаа яаж удирдаад яаж хөгжүүлж юу гэдгийг л би их сонирхдаг юм байна. За энэ сэдвийн цуглал байгаа юм. Тий. Энэ нэг ийм сонин зураг байдаг. Энэ бол яг өгөнд яг жинхэнэ зураг юм байна. Аха. Энэ намхаа аваргын зураг. За. Тэгээ энэ манай нэг миний нэг нагц ах биш. Тэгээ энэ 1968 онд шинэ хөдөө гэдэг сонин байжээ. Тэр сонин дээр энэ зураг гарсан байна. Тэгэд манай тэр ах тэр сониг хадгалсан байж байгаа. Тэгээ надад өгсөн байхгүй. Тэгээ ийм одоо мундаг бүхийн зураг би тэгээд энийг ингээл хадгалж идэв. Тэгээд яг тэр хамгийн их хүн цугласан газар тэгээд тэр аваар услгүй янз бүр хэл хамгүй тэгээд өнгөрүүл хамгийн том үр дүн бол би тэрийг л харж галын аюул хорлон сүйдэх ажиллагаа зүгээр дараагийн гоё үр дүн юу гэвэл манай 8-ачдын гүйлгээ сайн борлуулалт сайн байвал одоо тэгээд миний үр дүн дээр л дээ. Тэгээд ер нь тэр дүрээс бага учраас яг гүйлгээ сайн л да. Манай ихэнх юу бол энэ одоо захын гэрийн хороол аймаг сум мен иргэдэл манайх одоо яг зөвхөн бид нар зөвхөн зах гэж нэрлээ сурцсан болохоос биш яг үндсэндээ бол энэ чинь төв бөөний вараа бацлаа шүү дээ. Би бол одоо ерөөсөн миний нэг ганц би энэ залуучуудын талаар маш их юм бодож явдаг хүн. Өөрөө залуу байж үзээгүй байсан. Одоо энэ манай залуучуудад нэг тулгамдж байгаа нэг хамгийн том нэг аюултай асуудал байна. Энэ орон сууцны асуудал. Би өөрөө энэ орон сууцны одоо яг барилгын би ч одоо яг миний мэргэжил барилгын сан техникч инженер гэсэн мэргэжилтэй хүн шүү дээ. Тэгээд усан хангамж ариутгах татвар мэргэжилтэй хүн. Уг нь бол би яг хотын дарга хийж явах хэрэгтэй. Яг мэргэжлэрээ бол. Тэгэхээр дан харамсалтай нь хотын даргыг бол яг мэргэжлийн мөнгө заргал дарганыг хийсэн, баасанчууд дарганыг хийсэн, инвест дарганыг хийсэн. Би бусдыг бол мэдэхгүй юм байна. Дан мэргэжил юу ч мэдэхгүй. Цэвэрлэг хавламж гэж юу ч мэдэхгүй, усан хангамж гэж юу ч мэдэхгүй хүмүүс дарга гэдэг. Би бол ёстой гутдаг байхгүй юм. Одоо өнөөдөр ч гэсэн тийм л байна. Би бол энэ залуучуудыг одоо энэ гэр бүл салалт одоо эртний телевизээр 16% төрслөө гэж ярьж байна лээ. Энэ бол ерөөсө ганцхан орон сууцнаас болж гэр бүл салалт явагдаад байгаа. Тэгэхээр би хэрэг эрх мэдэлтэй болдгсон бол би энэ залуучууд зориулсан орон сууцыг л асар их хэмжээгээр маш бага өртгөр барил гэж ерөөсө миний ганц боддог юм дээр л байна. Би тэр аргыг мэдэж байна. Одоо яг энэ хятад Сингапурууд анх энэ солонгосууд залуучуудаа зориулж ерөөсө нэг ийм 10 хэдэн квадрат тэгээд том өрөө галдгаатайгаа хамт тэгээд эмтэлтэй нэг жижиг унтлахын өрөө тэгээд нойлгын өрөө угаалгынхаа өрөө дүүштэйгээ нэг өрөө ийм л багт болоо. Ийм орон сууцыг л одоо энэ шинэ гэр бүл болж байгаа залуучууд ихний ээлжинд асар олноор барьж энэ залуучуудыг хоорондоо хэрэлддэггүй хадмынхаа царай харддаг болох. Миний ерөөсөө хамгийн ганц бодж явдаг юм дээр л байна. Ямар ч улсын төр нэгдүгээр иргэдийн эрүүл мэндийн талыг нийгэм амьд тавьж эрүүл мэндийг хамгаалах хэрэгтэй. Хамгаалахын тулд тэрэнд яаж хамгаалах юм бэ? Бүх ажлыг зохион байгуулах хэрэгтэй төрөөс. Тэр мөнгөний ингээд дамаас нийтж явах биш. Хоёрдугаар боловсралтай болгож өгөх хэрэгтэй. Тэрийг зохион байгуулж өгөх хэрэгтэй. Төр. Энэ бүр төрийн бүр аль ч улсын тийм төрийн үүрэг нь багхгүй ерөөсөө. Зохион байгуулж өгөх. За 3 дугаарт ажил орон сууцаар одоо энэ хүмүүсийг хангаж өгөх. Бүр ерөөсөө төрийн үүрэг. Тэгснээс ийм бизнесийн аргаар ингэж иргэдтэй орон сууцтай болгоно бол хэзээ ч өрнөөс салахгүй. За ингээд эрүүл
боловсралтай орон сууцтай ийм улсууд одоо яах юм? Ажиллах ёстой шүү дээ. Ажлын байрыг одоо гаргаж өгөх ёстой. Чи та нар одоо ингээл анзаа энэ дэлхийн бүх төрийн удирдагч нар эхлээл гарч ирээл ажлын байр л яриад байгаа үст. Германы Меркель гарч ирсэн чи ажлын байр ярина. Трамп гарч ирсэн чи ажлын байр манайх одоо тийм төчнээ сая хүн ажилгүй байна. Энийг тэдөө хүртэл бууруулна. Ингэж л яриад байгаа үст. Ажлын байр л яриад байгаа шүү дээ. Тэг иргэд хүмүүс нь ажилтаа байх юм бол чи яаж ядуу байх юм? Ядуу байх үнс байхгүй шүү дээ. Ийм л дөрөв нэг л анхаарал хийчихгүй л энэ нөхдүүд хийхгүй одоо ингээ 30 жил боллоо шүү дээ. Одоо өнөөдөр яг Монгол улс бол нэг өөрийнхөө нэг ёстой нэг хувь заяаны ирэхээр яг нэг жоохон сэргэлэндүү замтай улсууд юм. Тэр өрөөл амьдэрч байна. Ах дүүнэр нь бие бинийгээ дэмжиж гадаад гас нэг тэнд нэг зовж олсон мөнгө талын нааш нь явуулдаг. Талаар нь өөрөө тэнд амьдэрдэг. Нэг ийм л За баярлалаа. Та бүхэнд ажлын их амжилт хүсье. Тэгээд одоо би энэ Монгол ард түмэн дахиад хандаад хэлэхэд энэ хоёрыг битгий сонгож үзээ. Одоо гойх юм тэр л байна. Одоо бид нар жахас цуглаал одоо тэмцэлдэл тог яндар өрөө давхгаад ерөөсөө ямар ч нэмэр байхгүй. Борооход тулаал дуусна. Тийм учраас зөвхөн сонгуулийн аргаар одоо ингэж нэг солиод өгөөч байна. Одоо энэ Украин шиг тийм Украин шиг одоо энэ Индонез шиг Индонез ч одоо 40 жил ноёрхсон намаа нодны авч аялаа шүү дээ. Тэгээд одоо өнөөдөр 90 настай хүн ерөнхий сайд хийгээд тэр том улсыг удирдах явж шүү дээ 90 настай хүн. Улсынхаа төлөө. Би эртээ волейболыг л тэгвэл тэгэхээр болчих шүү дээ тийм шүү. Тэг чи одоо Индонез хүртэл ингээд солилоо. Одоо ингээд өнөөсөө солих гол тэнд үзэж тарж байна. Ийм л байна. Тийм учраас одоо энэ 30 жил хуурам мэхлэх аргад орсон монголчууд одоо нэг болох цаг. За ер нь хүн болгон болиё л гэж байгаа. Тэгээд манайхан яг цагаа болохоор бас их хэцүү сонгогч нар.